Гэрлээ. Тэгээд сайхан ураар. Үүрийн 3 цаг. Йоо. Юу вэ? За за буцаад унтъя та. Өглөөний 6 цагт. За бусаарай. Яа. Өөрөө ураад нэг нэгтэй үлээ. Тийм үү. Аргуй ч шилээ тавилаагүй унтсан чинь за за босъё. Хичээлээ. Ороо орооч. Йоо. Оо. Юу ч вэ? Харин тийм. Аа ямар сони. iPad. Оо, миний юм шүү дээ. Хичээлээ бэлдээ. Би дэвтэр рүү бэлдчихье. Хичээлээ оо, миний зүнх нэрээ дүү маань авсан шүү. Оо, чи шүү. Энэ шүү дээ. Тэр шүү. Аль вэ нэ? Үгүй надад над чи юу юм аа? Надад хондоод байт юм аа. Тэгэхээр найз нь яг амар хүндтэй байдаг болохоор найз нь юу юм тийм амар хүнд хүнд Найзууд авдаг, чүнхэндээ л авдаг, өдөр тутмынхаа юмыг өдөр тутмынхаа гоо сайхныг авчихсан. За за хажиг хичээл явах уу? Найз нь хүн байхгүй. Найз найз энэ дээр хийгээд авчих дөө энэ гоё төнгө штэ. Өө би нэрээ бас хамаарч чинь. Ман гайгүй юм шиг байна. Ингээд үчи.